сайн байцгаана уу? Энж маань. Та бүхэндээ өдөр амгланг айлтгай. Тэгэхээр би та бүхэнд нэгэн эрсэл уншиж өгөхөс гадна нэг зүдэ ярих гэж бодсон юм. Тэгээд зүдэ ярихээр бас гайхаж магадгүй л те. Би багтаал зүдэ ч юм уу авсан ичлээ багтаа ярьдаггүй. Тэгээд мэдээж би зүуд уу юу явдаг. Тэр нь бас үнэхээр нууцж яадаг, зарим нь үнэхээр чухал байдаг. Тэгвэл 23-14-ыг хэлж өгье. Энэ зүуд нэршилтэй албатай юм. Чиний багц засгуудын дунд хурц байх ёстой. Чи гараад бие засахдаа түүгээрээ газар ухаж эргээд ялгацаа бул. Эзэн бурхан чинь чамааг аварч дайсан чинь танарт тушаахаар хуарангийн чинь дундуур явах учир хуаран чинь ариун байх ёстой. Тэгвэл таны дундаас тэр бузар муха зүйлийг олж харахгүй учир чамааг орхихгүй гэж хэлж байгаа. Тэгэхээр чиний багц засгуудын дунд хурц байх ёстой гэж байна. Тэгэхээр бид нар сүнслэг олон багц засгийн талаар үздэг л дээ. Өгөө тань үнний бүс байх ёстой, зөвхөн байдлын хуйг дуулах, хуйг, заа даа даварлын дуулах, амар тайван сайн мэдээ нэг хөлтөө өмснө гэдэл сүнсний сэлэм итгэлийн бамба гэдэг. Энэ багц засгуудын дундаа дахиад бид нарт хурц хэрэгтэй болох нь. Хурц бол ялгцаа гаргадаг зүйл. Гаргасны булчдаг зүйл байна шүү дээ. Гадна хөөхдөг, тэгээ булдаг. Тэр хурцгүй сүмийн тухай би ярьж өгье. Манай сүмийг залбираа гэж нэгэн хүн хэлсэн байгаа. Тэгээд сүм жуулган дотор юм хагарал байна, юм асуудлууд байна, хүмүүс яваад байна. Одоо яах вэ? Залбираа гэд. Тэгээд цаа тэгээ залбираа гэсэн. Тэгээд залбираа би оройн шүн унтаад өглөө тэр зүудэндээ тэр хилчлэгийг авсан баа. Тэр сүмд би ингээд явж байгаа. Ороод ирсэн чинь аа гоё хонцоо ч юм уу, махтан дуу ч юм уу тийм гоё үйл ажиллагааны үеэр би очиж ийн л доо. Тэгээд орсон чинь заалд өрн сайхан хүмүүс байна аа. Танд хүмүүс байна. Өө сайн байна уу та гэдэг тажуугаар нөнгөрөөл. Та энэ цугаач үгээ буршаах хэвстэй гэл. Буршаавал. Тэгээд би тэр тайзан дээр гарч үг хэлэх юм болов уу гэж бодсон чинь үгүй тийм биш байна. За тэр хүмүүс сайхан концерт олж ийн ямар ч махтан дуу сайтай гоё хөгжим болсон газар гоо. Яарсан чи уртлыг нэн пасторт нь сууж гээ, пастор бас байж гээ. Тэгээд цаа минутаа гэмтлээд. Тэгээд би цаашаа явлаа. Тэгээд би нэг хоёр хүнтэй явж байгаа. Цаашаа. Би чинь 0-аар харагтай байна аа. Зүудэнд. За манай 0 тишээ. Аа тиш орсон чи 0 нь 0-ийн өрөөнд хинч байхгүй. 0 нь томоо 0 байгаа юм л да. Тэгээд 0 нь ямар ч 0 байхгүй. Тэгээд явж явж ашгүй нэг хаалганууд онголгож ирсэн чи нэг 0 орлоо. Нөгөө 0-д нь орох гэсэн чинь би багтдгүй. 0 нь хаалга нь амар жоохон орж чаддаг. Тэгээд арай ч ороод суух гэсэн чинь ханан амар нарийнхан сууж чаддаг. Тэгээд тэр зүуд сэрсэн. Бааш яс ярсэн сонин зүуд зүудлээ гэж танаа бодож магтдаггүй. Тэгээд би өглөө нь хэлсэн л дээ босоод нөгөө үнтэй. Танаас махтан дуу сайтай юу гэсэн чинь тийм ээ. Манай махтан дуу чинь жигтэйгэн сайн болохоор хүмүүс маш их үздэг штэ гэдгсэн. Танай Крисмийн партигаар олгон цуглахгүй ч тэгэлгүй яадгийн сүмүүд бүр манай махтан дуу үзэх гэж ирдэг штэ л гэлээ. Тэгээ танаа хүмүүс ягаан сүм жуулганаас яваад байгаа учиг оллоо. Танаа сүм жорлонгүй байна. Тэгээ жорлоор ихтэй болоод хүмүүс хайгаад яваад байт юм байна. Жорлон байхгүй бол яах вэ? Хичнээн сайн махтан дуутаа, хичнээн сайн одоо номлолтоо байлаа гэд үн чинь гэний хизээ нэгэн цагт хүн жорлон хэрэгтэй болно. Жорлон бол маш чухал хэрэгцээ. Тэгэнтэй эцсийн юу гэсэн чиний багц зүхүүдэн донд хурц байх ёстой гэж. Тэг бие цэвэрлдэг байх ёстой шүү дээ. Гаад бие засах та гэж байгаа юм. Тэг бид нар бие засах газар байх хэрэгтэй. Сүнсний үед бие засах газар юу вэ? Юу юм бэ гэхээр идэл чөлөөлөх хэдэг газрыг хэлж байгаа юм. Ялангуяа чөлөөлөх хэрэгтэй. Тэр энэ газар байхгүй байхаар сүмжуулган энэ үлдгийг хийхгүй байхаар мэдээж намлал чухал үнэхээр нэг намрын чухал байхгүй болохоор жорлонгуутай адилхан. Тэгэхээр үнэхээр жорлон байхгүй газар хэрэг найр надам хийх юм бол та нар жорлон хайгаад явна үстэй тийшээ. Яг тийм л юм болж байгаа. Хүний амьдрал хэрэгцээтэй байгаа. Тухайн сүмд өвдсөн хүн байгаа, чөлөөлөг төстэй хүмүүс байгаа, нус сүмсэн дардлуулсан хүн байгаа. Эдгэрх ч юм амьдралт нь үнэхээр зовлон шалтал дундад явж байгаа хүмүүс зөндөө байгаа. Тэдгээр хүмүүсийг эдгээ чөлөөлөх газар буюу бие засуулдаг газар байхгүй бол тэр хүмүүс чинь бие засах газар хайгаад өрдшөө яваад байгаа юм.
Тийм учраас сүмж болгоод маань тэнд үнэхээр констант үйлчлэгээ, чөлөөлтийн үйлчлэгээ, эдгэрлийн үйлчлэгээ бүгд байх ёстой. Энэ болохоор үнэхээр Иесусийн одоо үйлчлэл байсан байх ёстой зүйлүүд байх нь шүү дээ. Тэгэхээр та өөрт чинь бас хурц хэрэгтэй би өөрийгөө бас чөлөөлдөг, өөрийгөө хэрэгтэй үедээ хурц хэрэгэлдэг байх ёстой л гэсэн үг. Тэгээд та бүхэнд хурцтэй болоорой, таны багц зүрхэн дотор хурц байх болтугай.